Сайн байцгаана уу? Гэртээ яг хуцтай тавтай морил. Өнөөдөр бүгдээрээ үндэс хурдээ одоо тэтгэж сэргээх хичээл үзэх байгаа. За үндэс хурд гэдгээр биднэрийн одоо 7 бие махбодны маань 7 хурдны хамгийн суурь хурд буюу ахар сүрэлний доохон талд одоо байрладаг хурдыг хэлдэг. За тэгээд энэхүү хурд маань одоо кармагийн хувь буюу биднэрийн одоо нөгөө нэг үүлийн үртэй холбоотойгоор одоо үйл ажиллагаа нь одоо хамаарч идэг. Тэгээ одоо хэрвээ одоо үйлийн үр маань ямар байна те одоо бидний ямар нэг үйлдэл хийгээд тэрний маань одоо үр жимс буюу үр давар нь танд ямар нөлөөлж ийн гэдэг маань одоо таны үндэс хүртийг нэг бол тэтгэх, нэг бол сулруулах үйл ажиллагааг нь ямар шоу хэмжээнд явж байгааг одоо хангаж идэг байгаа. За тэгэхээр та бүхэн маань өөр өөртөө дор бүрнээ одоо өөрсдийнхөө үндэс хүртийг бодоод тэгээд үндэс хүрт маань өмнөх хичээлдээ бид нэр газар дэлхий ба йог гэж орж ирсэн тийм ээ. Яг тэрэн шиг одоо бид нарыг газар дулдаг, газраас энерги авдаг одоо тэр дээшээгээ 7 хүрт юм нөгөө 6 хүрт юм тэтгэжээдэг гол хүрт маань юм байгаа. За ингээд өнөөдөр үндэс хүртээ тэтгэж дэмжих хичээлээ эхлцгээе. Хичээлдээ орцгаая. Өнөөдөр хичээлээ мод байрлалаас эхлэе. Мод байрлал дээр өөр өөрийнхөө тэнцвэр болоод өөрийнхөө тэр орчхог мэдрээд авъя. За бүх тадаа санаа байрлал дээр ирж зогсоод тэгээ баруун хөл дээрээ жингийг шилжүүлээд эхлээд зүүн хөлийнхөө хоёр гарыг ташаан дээрээ тавиад зүүн хөлийнхөө өсгийг энэ шагааныхаа дээрх талд тавиад үзье. За хэрвээ энэ чинь эвтэйхэн байх юм бол хөлөө дэмжлүүлээд шилбэн нөгөө нэг ирээн булчин дээр авчираа тавья. За ирээн булчин дээр авчираа тогтсож явах юм бол хөлийг дэмж нүргөөд гуйныхаа дотор тал тавьчирч тавиад тэгээд яг тавхаагаараа гуй руугаа ингэж жигээд гуяа эсрэгээр ингээ хоёул ингээ хооронд нь ингээ эсрэгүүцээд итгэжүүлээ чангалаад өгнө гэсэн үг. Тэгээд хоёр гар ташаан дээр. За хэрвээ энэ чинь танд эвтэйхэн та ингээд тэнцвэрээ олоо зогсож явах юм бол хоёр гарыг дээш нүргөөд гарынхаа алхыг дээрээ хавсраад барьчи. За тэгээ аль болох харцыг тогтоогоод харцыг хөдлөхгүй таны харц тогтвортой тавханыхаа гурван цэгээр буюу өсгийгөрөө итвэхтэй гişгээд тэгээд эрхийн хуруугаараа бас сайн дараад өгөх юм бол илүү хялбархан тэнцвэрээ олно. За жоохон гарыг буулгаад хөлийг суллая. Эсрэг талдаа хийгээд үзье. Зүүн хөл дээрээ бүх жингийг одоо авчираад тэгээд маш гоё итвэхтэй дээшээгээ ингэж ургаж өгнө. Тэгээд эхлээд хаана хийсэн одоо шагааны дээдлээ эсвэл ирээн булчин дээр эсвэл гойны дотор талдаа хаана хийсэн яг тэнцэнэ дахиад эсрэг талдаа хийнэ гэсэн. За тэгээд хоёр гарыг хавсраа зогсож болно. Хоёр гарыг ташаан дээрээ авчираа зогсож болно. Хамгийн гол нь харцыг гоё тогтоогоод тэгээд ташаагаа айлуулах дэлгээд нээгээд тэгээ гоё тэр тавхан дээр ирж байгаа жинтэй тавхаагаа ажиглаарай. Тэгээ болмоорынхан бол айж байгаа хоёр гарыг хавсраад толгойнхоо дээхийн талд хавсрая. За тэгээд амьсгал чигэд өөрийнхөө амьсгалыг ажиглаарай. Сайхан гүнзгий амьсгал аваад гаргаж болно. За жоохон хоёр гарыг зүрхний хоорд тавьчаад зөөлхөө хөлөө бүгдээрээ буулгачихъя. За ингээд юу мод байрлалд хийхэд хүний сэтгэл санаа маш сайхан тогтож тайвширч өгдөг. За матрасны хоорд ирээд тадаа санаа байрлал дээр ирж зогсъё. Үргэлжлүүлээд нарны мөргөл А хөлбөрөөр бие халаа ямсгал аваад хоёр гар дээшээ сунлаа. Гаргаад урагшаага үүтэнэ санаа. Амьсгал аваад хоёр гар шилбэнээр урагшаа сунлаа. Гаргаад хоошоогоо том болохоор бан зойрлол. Эмчээнээс амьсгал авч гаргахдаа өвдгөлж байгаа дошоогоо сунгаад хөвтлөө. Амьсгал аваад могоо ойрлол. Гаргаад хоошоогоо доошаарсан нохоо. Амьсгал авч гарахдаа аль болох тал мөрөөрөө дараад өгцгийг дээш нүргөөд өсгийгөө матрас руу ойртуулад өгнө.
хэвлийг татгш нь маш сайн татж өгнө. Хотоохгүй. За амьсгал аваад хоёр гарынхаа дуу тавлаа. Амьсгал гаргахдаа баруун бүлийг урагш нь татж авчираад дайчин нэг байвал орё. Амьсгал аваад хоёр гар тишээгээ сунж үгэй. Гаргаа доошоогоо сууж үгэй. За одоо айчихо хойдлийнхаа өлмий дээр гişигж агаад тэгээд хоёр гарыг хавсарч агаад уртлынхаа баруун хөл дээр жингийг авчираад хойдлынхаа хөлийг жингээ гараар урагшаагаа сунаа дайчин гур барилтуур. За анжинээс амсгал авч гарахдаа хоёр тишээгээ сайхан сунж өгнө. За амсгал гаргаад хоёр гарыг доошоогоо тавила. Тэгээд хойдлынхаа хөлийг аль болох дээш нүргөөд. За одоо болмоор ахих юм бол зүүн гарыг үлдээж агаад хэрвээ та энжээ таны гар хүрхгүй ах юм бол ойрх юм төшөж болно шүү. Тэгээд амсгал авч гарахдаа баруун гарыг аль болох дээш өргөх гээд үзье. Харц тогтон доошоогоо яг нэг цэгийг харчж болно. Айжмхан баруун гараа буулгалаа. За тэгээд хоошоогоо өвдгийг нуглаад буцаад дайчин хоёр байрал руугаа ирээ. Дайчин нэг байрал руугаа ирээ. Тэгээд доошоогоо сууж өгт. За одоо айжмхан хоёр гарыг доошо тавьж агаад хөлийг татаад банц байрлал амьсгал авч гарахдаа өвдгөлж байгаа доошоо сунаад хөвтлээ. Тэгээд амьсгал аваад могоо байрлал дэшийг харж үгүй. Гаргаад хоошоогоо доош харснах ба. За одоо айжмхан зүүн хөлийг урагш нь татаж авчираад хойдлынхаа хөлийг 45 градус дотор талд нь тавина. Тэгээд хоёр гараа дээш нүргөөд хойдлынхаа тахаараа маш сайхан гişгэж өгөөрэй. Тэгээд дайчин нэг байрал руугаа ирнэ. Эмчээний нэг амьсгал авч гаргаад айжмхан хойдлынхаа өлмий дээр гişгэж агаад хоёр гарыг дээш нь сайхан чагтлж дээш нь сунж агаад тэгээд уртлынхаа хөл рүү жингийг шилжүүлж агаад хөөп дайчин гур байрал руу ирнэ. Тэгээд гараараа урагшаага сунанга хөлөөрөө хойшоогоо жийж өгнө. Амьсгал жигд айжмхан хоёр гарыг доош нь буулгалаа. Тэгээ хөлийг дээш нүргөөд үг. Аль бол хойдлынхаа хөлийг өвдгийн тэгшлээд хөлөөр нь үлмигээр маш сайхан идэвхтэйд хойшоогоо жийж өгнө. Тэгээ болмоор авах юм бол зүүн гарыг дээш нүргөөд үг. Амсгал авч гараад энэний тогтоорой. За айжмхан гараа буулгалаа. Зөөлхөн хоошоогоо хөлөө тавиад тэгээд хөлийг татаад баг зойлвол айжмхан амьсгал гаргаад өвдгөллөө. Доошоогоо сүнээгээ хөвтөө. Амьсгал аваад дээш орсон нохоо. Дээш орсон нохоо эсвэл могоо барьж хийж болно. Хоошоогоо доош орсон нохоо. За энэ чинь амьсгал авч гарахдаа өвдгийг чүд нь уурж байгаа дал мөрөөрөө дараад үгүй. Тэгээд амьсгал аваад хоёр гарынхаа дунд хараад амьсгал гарахдаа урагшаа томлохоод хоёр хөл нийлээд хоёр гар шилбэн дээр амьсгал аваад урагшаа сунаад гээ үсэг шиг байрал дээр ирнэ. Гаргаад нүур шилб рүү өөт танаа санаа хөлийнхоо шилбэний араас бариад нүрийг аль болох шилб рүүгээ ойртуулаад толгоог зүгээрээ доошоо сунж өг. За одоо айжмхан хоёр гарыг сунгаж агаад буулгаа чихээр чихийг авчаад амьсгал аваад дээшийг өндөлөө хөвлийгээ сайн татаарай. Амьсгал гаргаад хоёр гар зүрхний урд тайвши. Нэг сайхан гүнзгий амьсгал аваад гаргая. За дахиад нэг амьсгал аваад хоёр гар дээшээ сунлаа. Гаргаад доошоо явлаа. Нүур шилбэр үүтэнаа санаа. Амьсгал аваад хоёр гар шилбэн дээр уушаа сунлаа. Гарахтаа хоошоо том болоход бан зойлол. Айжмхан өвдгөлж байгаа доошоо сунаага твтлээ. За энэчнээс хоёр гарыг мөрний хоёр гарыг одоо өөрөөсөө жоохон холдуулж холхон шиг тавиад амьсгал аваад дээшээгээ сайхан тааз руу орж үгэй. Амьсгал гарахтаа зүүн чихэн дээр амрыг. Дахиад амьсгал аваад цэрж өргөөд дээшээгээ харлаа. Гаргаад баруун чихэн дээр амрыг.
Тэгээд амсгал аваад тээжиг өргөө дэшиг орлоо. Гаргаад дух матрасн дээр. За удаа жоохон хоёр гарыг хойш нь явуулаад хоёр хөлөө өвдгөр нь нуглаад тэгээд өлмийн нөөсөө сайхан бариад авчи бүгдээрээ. За хойд юунаас нь барьчи? Гадна талаас нь барьчи хөлийнхоо. Тэгээд амсгал аваад дануураа санаа буюу гүр байл хий. Аль бол хөлөөрөө дээшээгээ жийгээд гараараа сайхан бариад цээжиг дэлгээд өгнө. Тэгээд аль болох дээшээгээ ороод хөлөөрөө жийгээд амсгалаа даваарай. Аа, жоохон буцлаа. Өвдөг газар дух матрасн дээр. За, биеийг суллаад нэг амсгал амрыг. За, хоёр гарыг мөрний харалтаа доор авчирч агаад хөлөөрөө хойшоо жигж агаад амсгал аваад могоо байрлал руу орлоо. Амсгал гаргаад хоошоогоо доош харсан нохоо. За, дайж хоёр гарынхаа дунд хараад амсгал гаргахдаа хөлийг жигээд хоошоогоо суулаа. За, одоо айж хон өвдгөө бүгдээрээ нуулж агаад гэдэс гой хоёр ойрт үлчи. Тэгээд долоон хуруу дунд хуруугаараа эхийн хуруугаа барьж аваад амьсгал аваа нуруу зүгээрээ маш сайхан сунж өгнө. Айл болох цээжиг дээш нь татаад хүзүү толгоороо дээшээ сунаад өгнө. Тэгээ болмоор авах юм бол өсгийгөөрөө урагшин жигээд тэгээ урагшаа өөрийгөө явуулаад байна. Фашимотоноо санаа хийж байгаа. За одоо айж хон амьсгал авч гаргаад хевлийг гой хоёр бол ерөөхдөө холдохгүй бүхтийхгүй гэсүг дандаа хевлийг гой хоёроо ойртуулж нуруу зүгээрээ сунж агаад тэгээ хөлийг жигээд болмоор авах юм бол өвдгийг тэгшилж болно. А өвдөг тэгшлэнгүүт нуруу бүхтийгөөд авах юм бол буцаад өвдгийг нуглаарай. Тэгээ амсгал авч гаргаад өөрийгөө урагшин татчих өгнө. За, дайж хослоо, тайвшрий. Тэгээд зөөлхөн зүүн баруун хөлийг өөрлөгөө нугалж байгаа татааж зүүн хөлийг давуулаад тэгээ хойдолтой гараа тавьж агаад амсгал аваад нуруу зүгээрээ сайхан дээшээ сунж өгнө. Тэгээ болмоор авах юм бол зүүн гараг дээш нь тултал нь өргөөд бүр ингэ тавиргуудаа гоё ингээд ярзайлаад нээж байгаа юм шиг дээшээ сунж агаад амсгал гаргахдаа мушгаад баруун гарыг зүүн гарыг баруун хөлнийхөө гадна талд тааруулна. Тэгвэл тэгээд амсгал аваад нуруу зүгээр сунаад амсгал гарахтаа хоош орж үхэ. Тэгээд сайхан гүнзгий амсгал авч гаргаад тааш. За, одоо айж хон буцлаа. Хөлийг чийгээ эсрэг талдаа зүүн хөлийг өөрлөгөө ойртуулж татаад тэгээд баруун хөлөө давуулж агаад амсгал аваад нуруу зүгээрээ сайхан сунж өгнө. Тэг зүүн гар чинь хойдолд ойрсон байгаа. Амсгал аваад одоо баруун гарыг дээш нь маш гоё өтөвтэйгээр өргөж өгнө. Тултлан дээш нь өргөж жагаад тэгээ мушгаар гойныхаа гадна талд оруулаад тэг амсгал авч гарахтаа хойш гарч өгнө. За, ажиг бас боллоо. Буцаад хөлийг чигээд. За, тэгээд хоошоогоо шава санаа байрлал руу орно. Хоёр хөл чинь матрасны хоёр талд, жигчийн хуруугаар нь хоёр тийш нь сайхан сул хаяад, тэгээд хоошоогоо хөвтөөд нуруугаа гой сунгаад, тэгээд шава санаа байрлал дээр ирээд гарыг суллаад. За, ингээд үргэлжлүүлээд бүгдээрээ багтаа 2 минут. За, тэгээ 5 минут ч юм уу шава санаа байрлал дээр сайхан амарч болно. За, ингээд өнөөдрийнхөө хичээл хамт исэн та бүгдтэй баярлалаа. Намасте.